За, сайн байцгаана уу, юу яцгаан залуусаа, ингээд Faction episode 3 эхэлцгээе. Oh my god. Энд юу хийсэн бэ шүү дээ. Nether Fortress хийсэн шүү дээ. Бөөнөр энийг очиж үзнэ. Ender Pearl хийсэн бол гоё байхгүй юу? Duel me гээд команд байна уу? Duel me байхгүй байна. Энэ нэг хүнд надтай UC гээл. Miss Inouye дөнгөж сая дууссан биш. God damn. Данш тийм байхаа энэний юу нь ажиллахгүйс. Цус enchant нь ажиллахгүйс. Оо. Би чи нэр энэ юугаар юу яана гэжсэн ш тэ. Silk touch авна гэж хэлсэн тэ. Энд хүн ирсэн л байна тэгэхдээ. Надад silk touch хэрэгтэй байна. Бэ ямар олон. Жаахан сервер гацаатай байгаа болохоор яагаад ч юм гацаад байх юм. Присийг унтрааж үзэж байгаа серверийн гацаа арилах нь үгүй гэж мэдснэ. Ямар ч толгой унасангүй тий, за яах. Энд айлхтай юм алга юм шиг байна даа. Acrobatic skill. Yes. Oh my god. Энэ чи ямар эффект лээ? Wither effect шүү дээ. За, өндөр silk touch авах гэдсэн. Market дээр юу вэ? Market. Detonator axe шүү дээ. Oh my god. 4300 доллараар цус 3 хараал 4 нөхөлт 2. Наа. Stock. Right click to create listing. Frozen. Frozen. Frozen 100 доллар. Great. Yeah. Server listing. Listing, за энэ минийхэнд байх. 100 доллараар аваарай хүмүүсээ. <laughs> Надаа kit нөө хэрэгтэй байна. Come on. Нэг өмнөөс олж гацаад байх шиг энэ гацааг нь арилгацвал нэрээ би аймар баярлана. Нэг flag-наас л олж гацаад байх шиг. Сүүлд ямар flag нь орсон тэрнээс болсон. Би тэрийг л янзлан да. Одоо бол жоохон ингээ гацаатай тоглох хэрэгтэй байна тийм өнөрөө. Warp spawn. Бөөнөр нэг газар доторх хаумт олж авнаа. DZ оо уначлаа. За, дараа дэлгүүр. Oh my god. What the hell? Өшөө. Аа, энд нэг юм байх шиг. Бөөнөр нэг хоомтой болж байгаа, тэгээд хин нэг нөө хараагүй хараагүй л айл. Нэр нэг юм хийж үзүүлэх гэсэн та нарт байж байгаараа. Надаа элитра хэрэг болно л доо. За. Нэг юм үзүүлээч. Oh my god, гацсан уу? What the hell, man? Don't. Гацчих шиг боллоо. Oh my god. За, одоо зүгээр юм шиг байна. Би хүрлээ. Го. Дио хүртлээ, ги хүрлээ. One Elytra. Аа. За, одоо би нэг юм үзүүлнэ за юу. Op хүрлээ гэсэн байгаа шүү дээ. Elytra-гаар нисч үзүүлнэ та нарт. Elytra-гаар нисч болно. Хэрвээ чи donator-тай бол бүр дээшээ хөөрж болно. Та ингээд дээшээ хөөрж болно. Одоо харж байгаагаар. Тэр donator-тай болохоор ийм хөөрөх боломжтой. Тэгэхээр бараг нисэхтэй л адилхан гэсэн. Бөөнөр нэг арал олж авч байгаад. <laughs> Над угаасаа нисэх хэрэг байгаа юм чинь би элитра ашиглах боломжтой шүү дээ, тий. Тэгэхээр та нар надтай барьцах шаардлагагүй шүү. Oh my god. What? Тэнд нэг гэр шиг юм байна. За, дөнгөж хийж байгаа юм шиг байна тий. За, эндээс явцгаая. Жижигхэн арал дээр байгаа шиг байна. Oh my god, ямар гоё юм бэ. Энэ дээр буух, энэ арай л жижиг юм байна. Өндөр нэг гоё газар олж байгаад хомо барина аа. Гоё арал байна уу? Shift дээрээ дарахаар ингээд галаар хойноосоо. Come on, нэг арал олох хэрэгтэй штэ яаж яхад. За, энэ дээр аа ямар жижиг юм. Томоохон арал байхгүй юу? Эргэн тэр нийл далай. За, тэнд Oh my god, арай нэг. За, энэ арал дээр байхад болох байх аа. За, F set home энэ тэрээ дараа нь. Зүгээр set home home. Oh fuck. Set home home. За, энд юмнуудаа барьж эхэлнэ дээ. Тэгэхээр бид нарт юу хэрэгтэй? Cobblestone хэрэгтэй. За, furnace байгаа юм биш үү? Тэгэхээр cobblestone-оор яах вэ? Энийг хувиргана. Coal байгаа юм байна. Энийг ингээд танихгүй хүмүүсийн TP SF энэ тэр хийхгүй, танихгүй хүмүүс. Come on. Дажгүй газар байна те. Уулна. Одоо бид нар faction тоглоогүй юм шиг зүгээр survival байгаа юм шиг. Тийм мэдрэмжийг авах уу? Minecraft-ын дуу нь яагаад дуугарахгүй вэ? Oh my god, ямар аймар гацдаг юм бэ? Би мангар удаан шарж байна те. Нэг эс дээр ийм удаан шардаг болсон юм байх та. За, хүлээн дайваа нараа. Энэ Better Combat гэд энэ юунаас олж иж магадгүй л дээ. Better Combat гэд энэ нэг flag-наас олж иж магадгүй л дээ. Энэ хоёр гараар зэрэг зогтдог байсан нь гоё яах. 7 8, одоо ганцхан. За. Mod, please. Thank you. Salvage чи яаж хийдэг лээ? За, аюутсан бөөнөр энийг яагаад энийг засаад. Надад diamond хэрэгтэй байна гэнэ. PV1. Энэ гэхдээ нэг энэ үсрэлт гэдгийг нь авах хэрэгтэй байна. Адреналин удаашруулах цус хараал 5. Эднэр бараг хэрэггүй юм байна дөө бид нарт. Би gold талаах хэрэгтэй байсан юм байна шүү дээ. За, эцсийн дараа нь хэрэг болж магадгүй. Авчи. PV1. Энийг халж байгаа хооронд бөөнөрөө доош нь mine хийж үзэх үү. Mine хийж байгаа хэцүү л байна да. Тэгтээ яхах. PvP Monsters гэдэг нэртэй faction truce болох уу гэж ир. Мэдэхгүй хүмүүстэй truce болохгүй байхаа. Oh, gold, yes. Iron. Мангар удаан mine super breaker ажиллаж байгаа шүү дээ. 290 level тэй болохоор. Хааш хаанаас ирлээ бид нар? За, одоо хал дууссан байл үү. Ирэх биш. PV1. Би энүүгээр яг яах гээд байна гэхлээр salvage хийе банараа. За, эднэрийг ийш нээчихвш. Ямар ч хэрэггүй зүйл. Эднэрийг гаргаж авъя. Protection, харанхуй. Тэгээд тэгээ нэг байж та. Бид нар энэ эвдэрсэн юуг salvage хийх боломжтой яа болохгүй юм те. Боломжтой байсан бол гоё байхгүй. Ганцхан нэг л өгч байна. Одоо 7 diamond байгаа те. 8. Ганцхан нэг л өгөөд байна. Бөөнөр энэ repair skill нэмэхгүй бол хэцүүдэх юм биш. Repair skill нэмэхийн тулд бид нарт энэ diamond nether хэрэгтэй л дээ. За, юуцсан бөөнөр китнүүд авчих кит noob boss. Come on. Манай дүү уйлж байгаа шиг. Kit killer а member лөө. Diamond-ийг нөгөөх хэв 1 36 diamond, get member boss. TV1 бөө бөөнөр нэг хальт тулаанд орж үздэг юм лөө. Repairing skill-ээ сайжруулаа ярьсан. Манай юу хаана вэ? Юу маань хаана вэ? Iron block маань хаана вэ? Iron block маань хаана? Энд тавьсан юмсан. За, дахиад хийхээс. Repairing skill ерөөсөө одоо сайжруулна. Sharpness 5 энэ сэлэм одоо хэрэгтэй л. За, энийг repair хийч. Repair skill 102 байгаа юм биш үү уулна. 400 болгочихвол сайн байхгүй. За, хийж байгаарай. Энэ хогнуудаа repair хийч. Аа, ямар ч хэрэггүй. PV1 эднэр ч гэсэн бараг хэрэггүй дээ. А 200 level тэй болчихлоо шүү дээ. Адреналин цус. За, юу ч энэ юутайгаа хинчээдтэй л байж лээ. Гэхдээ надаа юу хэрэгтэй л дээ. Ward байна. Надаа protection энэ тэр хэрэгтэй л дээ. Эднэр дээр гол нь PV1. Зарах юмнууд чи энэ байна те. Зарах юмнууд өшөө зарах юм байна уу? Ишөө. Өшөө зарах юм алга. За, алга юм шиг байна те. Энэ бол гоё helmet байгаа. Харанхуй дөр. Бөөнөр тэгж яг God helmet хийнэ. Энэ helmet бол God set хийнэ. Энэ helmet бол болох л Sharpness 3. Энийг үлдээч. Энийг ашиглахгүй ерөөс. Энэ хүний өгсөн юм болохоор энийг ашиглана. PV1 энэ дээр бараг level нэмэгдэхгүй байх уу. Харин diamond хүрчлээ. За, яаж байгаарай. Буцаагаад diamond авчлаа. Хамаа барьсан те. Тэгэхээр бид нарт 3 ширхэг diamond хэрэгтэй. За, юу цсан хэдийн enchanting хийж үзээд за silk touch олдвол тэгэл бид нар азтай л байна гэсэн үг те. Сэлмэнд enchant хийх хэрэгтэй байдаг. Надад нэг сэлэм хэрэгтэй байдаг. Хаанаас сэлэм авах вэ? Мод. Мод. За, сэлмэн дээр enchant хийж үзнэ тэгж байгаа. За. Warp. PV1 Ва, oh my god, warp spawn биш ээ. Enchantment. Weakness poison од юм билүү? Ямар ч хэрэггүй poison. Come on, man, ямар удаан юм бэ? 30 level ийн enchant. Unbreaking sharp. What? Оо, нээрээ тийштэй. Silk touch өгдөггүй штэ энэ тэр чинь. Юу яадгүй штэ. Fortune 3-тай нэг хүүрээ би яаж байгаад Iron юун дээр яачлаа. Хор 4, хор хөөргөлт. За, яаж байгаарай. PV1 Жаахан азаа туршиж үзнэ ба нар. Сэлэм Pick Silk touch-тай pick авчмаар байдаг. Please. Аа, надаа юу хэрэгтэй? Lapis хэрэгтэй болчлоо. Sharpness 2 бүү. Sharpness 2-тай аа, Fortune. Sharpness 2. Аянга. Аянга 3, хөөргөлт 2. Надад энэ аянгийн enchantment хэрэгтэй байна. За, ээж арай. Хом хом. Диоп хүрлээ. PV1 Iron-ууд маань ямар бага юм бэ? Ятж яхад. Одоо дахиад iron хэрэгтэй. Яг вэ? PV1. Оо, Lucky Man ороод ирсэн биш. Lucky Man тоглохгүй л гэдээсэн шин. Аяр хэрэгтэй наа яг вэ? Дахиад mine хийх үү? Тэгсэн дээр байх тий. Доогуур зөндөө iron байгаа ах уу? Аа, Minecraft failing. Come on, man, эвдрээд өгөөч тээ. What? Хаанаас юм water temple шиг юм гараад ир. Oh my god. Би чинь бараг уул шахуу юм дотор байсан юм биш. Аа, Яко Курама ч нэр миний толгойг авсан гэсэн шин. Яко Курама, чамд миний толгой байгаа юу? Байгаа гэсэн байх аа. Миний толгойг авсан хүн би faction-д оруулна гэж хэлсэн байхгүй. I love Harry. TPA Yoko Kurama. Бо. Жаахан эрсдэлтэй л алхам хийж чинь тэгтээ яхах. За, trade Yoko Kurama. Trade accept. За, харъя. Oh my god, my head шүү дээ. Хөрлөөс head гэсэн биш. Can I trade? Авч болох уу? Авъя. Hello, авъя. Тав. Би энэ Yoko Kuramаг одоо faction-д авлаа. Гэхдээ нэг болзолтой. За яа. Come on, өгөөч. За, авчих шиг боллоо. Энэ миний head skin байхгүй нь жоохон харамсалтай тий. Эм Yoko Kurama, чи надад одоо anvil хийж өг. Тэгээд манай faction-д орж болно. Тү тү тү. Anvil хийж өг хөөе. Anvil хийж өг. Надад anvil хэрэгтэй байна. Би нэг Оо, яах ч байгаа trade accept Fika Fika чулуу ав. Удаашруулагч Fire Aspect надад дандаа хогоо өгöd штэ байл л доо. Надад яг зүгээр эвдэрсэн, өөрөө чи эвдэрсэн armor байвал би авъя за. Oh my god. Зөвхөн эвдэрснийг л авъя гэж хэлчих тий. Зөвхөн эвдэрснийг нь авъя. За, ок гинэ. No. Зөвхөн эвдэрснийг нь авъя. Битгий надаа бүгдийг нь. Oh my god, энэ лагийг дараагийн эпизодоор бол нэг их лагдахгүй би амлаж та нарт. Нэлээд олон орцсон багс. За. Trade Pika. Yoko Kurama TPSF байж байгаарай. Эвдэрснийг нь гээд ах чинь дээ. God damn it, man. Заавал энэ бүгдийг өгөх ёстой юм аа чи надаа. Oh my god. Ми биш юм байна. Эм юм биш үү? Эм. Оо, би энэ сонсоогүй юм байна. Зөвхөн эвдэрснийг нь аа. Шөөгөр Отгон Баатара өмдөө өмсөөч. T trade accept. За. Anvil. Good job, my friend. Хөрлөө reload please байж байгаа би эпизодоо дуусгаах юм. За, тэгээд reload энэ эпизодоор банер ирсэн нийгэмд орчиж үзнэ. F invite Yoko. Yoko хаана байна? Yoko Yoko, please, man. Yoko Kurama. F add Yoko байж байгаарай. Яаж add хийдэг лээ? F help 2 F invite add Yoko Kurama. Boom. Trade accept, trade accept. Thank you, my friend. Би чамд cobblestone. Өөхөө эвдэрсэн гэдээ ах чи чи. Аа, за энэ. Эвдэрсэн болгээ болох. Энэ жоохон л эвдэрсэн. Би эднэрийг бүгдийг нь яана. Бүгдийг нь diamond болгож авна заа. God damn it. Надаа багтсан юм уу? Багтаагүй юм шүү. За яах вэ? За, энийг дараа нь PV2 гэж байна уу? Байгаа юм те. PV2 байгаа юм байна. Тэрийг ийшээ хийчихье. What are you guys want from me? Dude, Erka, what are you want from me? <laughs> За, яаж байгаарай. Shop руу очие. Shop руу очиж зарай. Юмнуудаа. Юу хаана вэ? Нум сум хаана? Энэ дээр байх ёстой өстой. What the hell, man? String нум сум хаана зарах лээ? Сум зардаг л байсан да. Зарахаа больчихсон юм байна те. За, тэгвэл нум сум байлээ. Энэ хоёроо зарчээ. Sell sell, boom. Easy. Easy peasy. Сумнуудаа дараа нь сумны shop нээгдэнгүүт ашигланаа. Home, home, home. Манай F-д хүн нэмэгдэж орж юу? Оо, Yoko Kurama орж. F promote Kurama. TP here Kurama. TPA here Yoko Kurama. За, F sitcom хийчмээр байдаг. За, дараа нь хийш. Нийгэмд оршиж үзэх гээд байгаа л да би Anvil-аар. Энэ тэгээд PV2 аянга. What? Энэ шинэ anvil юм байх та. Аа. Мм. Oh my god, 77 level хасаг нэмэгдэнэ гэж шин. <gasps> Байж байгаарай. Аянга 3 хөөргөх гэж байна уу? Йой, 77 level ээр авах нь шүү дээ. Oh my god, би энийг заавал ч хийнэ. Аянгатай сэлэмч бас л эвгүй дээ. За, энэ хоёрыг ингээ хадгалчихъя. За, бөөнөр ингээд энэ эпизодоор дуусгацгаая. Манай шинэ member Yoko Kurama Donator.